Монгол хүн бүрийн амжилтын төлөө гэдэг хүрээтэй ажилладаг CNBC Mongolia телевизийн хувьд бол санхүү эдийн засгийн их сургуультай хамтран ажиллаж санхүүгийн боловсролоо дээшлүүлэхийг хүссэн иргэн болгонд баримжаа өгөх зорилгод нэгдлээ. Тэгэхээр мэдээлэлтэй хүн хүчирхэг гэдэг зарчмаар бид Монгол хүн бүрийн амжилтыг мэдлэгээр дэмжиж бас зөв шийдвэр гаргах орчныг бэхжүүлэхээр зорж байна. Дараагийн мэдээллийг хүргэе. Санхүү эдийн засгийн их сургууль болон CNBC Mongolia телевиз хамтын ажиллагааны санамж бичиг байгууллаа. Ингэснээр Монголын иргэдийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх чиглэлээр стратегийн түншлэлийг эхлүүлж байна. Талуудын үзэл баримтлал нь Монголын иргэн бүр санхүүгийн зөв дадал мэдээлэлтэй болсноор хувийн түвшний шийдвэр гаргалт сайжирч цаашлаад улс орны эдийн засгийн тогтвортой хөгжилд бодитой хувь нэмэр оруулах боломжтой гэж үзэж байна. Хамтын ажиллагааны хүрээнд санхүү, бизнес, эдийн засгийн суурь ойлголтоос эхлэн хөрөнгө оруулалт, хувьцааны зах зээл, жижиг дунд бизнесийн санхүүжилт, татварын мэдлэг зэрэг олон чиглэлийн контентуудыг телевиз болон цахим сувагт цувралаар хүргэхээр төлөвлөсөн. Энэ нь оюутан залууст төдийгүй өрх гэр аж ахуйн нэгж удирдлагуудад хүртээлтэй мэдээлэл болох юм аа. Монгол улсын бүх салбаруудыг эдийн засагжуулах хэрэгтэй байна гэж бид нар дүгнэдэг юм. Жишээлбэл, эрүүл мэндийн салбар, тий, инженерүүд маань эдийн засагжих хэрэгтэй байдаг. За, хөдөө аж ахуйн салбар маш олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжсэн боловч эдийн засагжаагүй учраас энэ салбар маань өөрөө хөгжихгүй. А ард иргэд маань өөр өөрсдийнхөө өдөр тутмын амьдралдаа би эдийн засгийн шийдвэр гаргаа явж байдаг. А би өнөөдөр одоо худалдан авалт хийх үү хийхгүй юу гээд ингээд ахуй амьдралын өдөр тутмын л үйл ажиллагаанууд бүгдээрээ эдийн засгийн шийдвэр гаргалт байдаг. Тэгээ энэ утгаараа бол нийгэм, одоо иргэн, аж ахуйн нэгжүүд цаашлаад улс орны түвшинд бол энэ эдийн засгийн одоо мэдлэг, эдийн засгийн мэдлэг дээр суурилсан шийдвэр гаргалт их чухал юм аа. Тэгээ энэ утгаараа бол манай сургууль одоо нийгмийн одоо хариуцлагынхаа хүрээнд олон нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх ийм чиглэлийн ажлыг хийх хамгийн одоо бас зөв хамтрагч маань CNBC телевиз юм аа гэж одоо ингэж тодорхойлоод тэгээд ингээ хамтын ажиллагаа эхлүүлсэн байна. Олон нийтийн одоо мэдлэгийг дээшлүүлснээр тэр хүмүүсийн шийдвэр гаргалтыг л зөв болгох зорилготой байна. Тэгж байж манай улс орон нийтээрээ хөгжинө гэж бид бүхэн харж байна. Санхүүгийн боловсрол өнөөдөр зөвхөн хичээлийн танхимд бус иргэн бүрийн өдөр тутмын амьдралд зайлшгүй шаардлагатай чадвар болж байна. Бид ирэх саруудаас бодит аргачлал, зөв дадал, санхүүгийн зөв шийдвэр гаргахад чиглэсэн практик контент цуврал нэвтрүүлгүүдийг та бүхэнд үе шаттайгаар хүргэх болно.